За ингээд тайлсна дараагийн оролцогчийн хөгтөө авч байгаа буйн дэдгэр. За сайн байна уу хөө? Сайн сайн байна уу? Оо, ихдээ харсан юм багч нэ. Танд юу? Монгол дээрээ таньж байгаа хөө. Ү тийм үү? Тий. Од штэ. Яа, би тэнд гэнэн тоордог юм мистэй нэ жүжиг чинь. Мистэй. Лат лат. Юу тох яасан бодог юм? Бүргэн игэ дээ. А би тхэн өвөр хангай аймагаас төгрөс сумаас ирсэн юм тий. Тэр танд хүн юм болов ахトゥ хамаацсан садны юм болов гэж бодлоо. За. За. Шуурлын нэг төрөл болох парад илгэлийн төрлөөр оролцох гэж бай. Тэгээ ерөнхийдөө энэгээр дагнаад 5 үе явна гэх. Үе явна. Огоросыг марга примендоо тик аваад явцгаая. За ингэж тоглолтоор очих нэг хонь гаргаад өгөөрэй зөө. Чи ямар амар өөртөө ирэх ашиг юм яа өвч. За ямар ч цаг явлаа. Цаг явцсан юм. Сэрхэх юм дан чүштэй. Сэнчгэн дан бурал дээр хүнд би хайртай. Намрын уулна магнагийн инээхийг сонсоорой. Ястай гоё. Намайг инээлхийг үзэх гэж анхаа миний чи уулнаарэ. Намрын уулна магнагийн инээхийг сонсоорой. Яадаг гоё тийм гоё ястай гоё гэдэг үг гарна гэдэг. Тийм гоё юм тийм үү? Бойна чи яг одоо 100 мянга төгрөг халаалцчаа зогсож байна. 100 мянга төгрөг энэ чинь тавиад 300 мянга төгрөний дараагийн 1 минут руу ороход бэлэн байна уу? Бэлэн байна. За тэгвэл за байцгаараа. Чи яг бэлтгэлээ явчаа бэлэн болохоор одоо цаг явъя гэж хэлээрээ. За ингээд Орсын айлын олон ангит кино, Цэргийн сургууль киноны нэг хэсгээс бүгдэрэг үздцгээе. Тэгээ энэ дээр болохоор манай нөгөө Перпичко нөхөр маань нэг дотор хувцсны лангуун дээрээс худалдаа хийж байгаагаар гарддаг байгаа. За тэгээ эхэлцгээе. Цаг явлаа. Сайн байна уу? Сайн сайн уу хөө? Та юу хийж байна? Оо юу бандаж байгаа юу? А? Гэ юу энэ дүрсийг чинь нөгөө бандаж мөн үүлгэж. Тэр чинь нэг үг шттэ. Тэгвэл наадхнаас хоёрыг авъя. Ямар арзмаар? Оо новш гэж. Би нөгөө арзмаар энэ мэдхгүй л дээ нөгөө юу? Гутлын арзмаар нь л 36 л даа. Яа нэв? Яа татачны арзмаар ирсэн шүү гутлын арзмаар болохоор үнэхээр нэттэй байла баяр үргэ амжилт. За 500 мянга төгрөг төгөөхөн авлаа. За 500 мянга төгрөгийн төлөө өршөлдөх 1 минутыг надаас аваад төрлийн үргэлжлүүлэх хэсгүүд бол 300 мянга төгрөг аваад гэртээ арих уу? Хангалттай биш үү? Эсвэл цаашаа гоё юм байгаа юм уу? За ингэж. Би бол асуудалгүй чи 2 үеийг давцсан учраас дараагийн үед ороорсоо гэж хүсэж байна. Үзэгчид бас юу гэж бодож байгааг сонсъё. Ба зарим нь ингэж дөргиж байгаа хүнийг мөнгөгөө гаргаад байгаа шүү дээ. За үзээ дарт ээ. За, амжилт хүсье. За, цаг. За, очгоо. За, тэгээд та бүхнийхээ өмнө мөржлийн сумаа өхийн 69 дэх авраг асаа ширүү давг дэр жаврагыгаа урьж гинэ. За, цаг явлаа. Тэрсэн миний Монголын хэмлэгэр том та бүхэн минь сага урьж гинэ. Арей энийг гэдэг юм санаж байна даа. Гүй гүхэн үнэхээр энэтэй адилхан байгаад байна тийм. Нэр юу? Дахиад үзүүлдэй би яг сайн сайн. Цааш үргэлжлүүлдэй гоё юм шүү. За. Малгаагүй явчих уу? За үгүй. Тэр орон хоёр дүүгээ энийлэх гээд үзэж байна даа. Тэгээд ер нь бол өш тээ тийм. Энэ хүн амьдрал шүү дээ. Хүний амьдрал шүү дээ. Тиймээс хүн нэг юм гэдэг чинь
Улаан болохгүй. Чи энэ үртэл явуул чи. Бидж байгаа юм л да. Хаунцоо байгаа дүр. Яг асаавар улаан байхгүй гэдэг. Тэгээ араасны даяа өгөөл яа тэгсэн бол. Тэст та гайхалтай сайхан явж байна. За 500 сая төгрөг. За одоо сая төгрөгийн төлөө дараагийн шат руу орно үстэй тий. За. За. Орё. Амжилт. Цаг юм та. Тэгм урч baina. Холын бүтгэн цагаан мөн хондын шингүүд би чинь хорват юу ч үгүй тийм багж атнасаг мабаасо. Автруу тэнгэр бай шүтдэг бай. Отом гараг бай шүтдэг бай. Нутан чаг тавлангүй шүтдэг нэг бол би бурхан чич бай шүтдэг бай. Эй мэхтэх нэг шүтдэг. Эй хүнийг шүтдэг. Эй чиган шүтдэг юм аа. Оор бай юу шүтх юм ба. Тэтэ. Сайхан оролцлоо тэгээд хоёр хатагаа селфичтэй. Сай төрөг. Юу л их шотж би. Сай төрөг. Ямар нэг секунд байгаад байдаг. Ямар нэг хурд дуусах юм бол дуусах юм болов. Ямар цайрцсан юм бэ гээ. Бас секунд дэмжил зургаа даруулгах гэж боддоо. Секунд дэмжил зургаа даруулгаад бууч го тийш алгасан уу эсвэл чиний яг үзүүлбэр чи нэг хэсэг юм уу? Айл айл. Яг жихнээсээ алгасан юм шиг сая. За яав чи сая төгрөг харамсан 3 сая төгрөний төлөө үзэх үү эсвэл бол сая төгрөг аваад гэртээ арих уу? За. А манай оролцсноос бас мөнгөнд нь бас таталтаа дэр. Аваа дэр л гэн. Айл дэмжиж өгөө бүгдээрээ. За ингэж байгаа хүүхдийг мөнгөгүй гаргач ба та нар хөөе. Энэ проект үзүүлбэрээ төр засварлие. Аа. Дараа олон олон тайзан дээр та бүхэнтэй уулзахаа гэж найдчих. Маш их баярлалаа. Баяр үргээ. Энэ бол таны шийд. Баяр үргээ. 3 сая нээж сая төгрөгийн болсын хангаж сая төгрөгийг авах эцэнтэй боллоо. Энэ бол Өвөр хангай аймгийн төгс ус уулзаж байгаа буян дэлгэр. Тэгээд сайтай байна гараад ирлээ. Маш